Амралтын өдрийн мэдрэг үзэгчдээ Монголын мэдээ телевиз цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн Бямбагаргийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу? Монгол улсын ерөнхийлөгч Баттулга сонгуулийн ерөнхий орооны гишүүдтэй уулзсан саналын уулзсанд хяналтын тооллого хийж эргэлзээг тайлах ёстой гэж үзэж байгаагаа хэллээ. Валютын анш оны сүүлийн хагаст харьцангуй тогтвортой байх төлөвтэй байна. 11 мянган хохирогчтой G-Time сүлжээний лойрыг зохион байгуулагчдыг шүүх хурал эх 7 хоногт болно. Эсэлтийн ерөнхий шалгалтын асуултад 12 дугаар ангийн сургалтын хөтөлбөрийн сүүлийн хагасчлалын хичээлээс оруулаагүй. Эцэг залуус нэгдэн сайн дураараа үн төлбөргүй сургалтыг дунд сургуулийн сурагчдад зориулан явуулж байна. Америк нэгдсэн улсад коронавирусын хамгийн олон тохиолдол сүүлийн 1 хоногийн дотор бүрдэгдлээ. За эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та өнөөдөр цагийн хүрдээс хүлэвч үзээрэй. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга сонгуулийн ерөнхий ороонд албан бичиг хүргүүллээ. Энэ албан бичигт сонгуулийн ерөнхий ороо улсын их хурлын 2020 оны ээлжид сонгуулийн дүнг хэлэлцсэн сонгуулийн 29 тойрог тус бүрт хамгийн олон санал авсан нэр дэвшигчдийг Монгол улсын их хурлын гишүүнээр сонгогдсон тооцсон тухай тогтоол гаргаснаа олон нийтэд мэдээлжээ. Гэсэн ч сонгуулийн өрчилсөн дүнг мэдээснээс хойш сонгуульд оролцсон зарим нам эвсэл бие даан нэр дэвшигчдийн зүгээс ээлжид сонгуулийн дүнд эргэлзэж байгаагаа мэдэгдсэн байна. Миний бие Монгол улсын ард түмний эв нэгдлийг илэрхийлэгч болохын хувьд Монгол улсын иргэн бүр үндсэн хуулиар баталгаажсан төрийн эрх барих эрхээ 4 жилд 1 удаа эдэлж сонгосон сонголтоо бат итгэлтэй байх ёстой хэмээн үзэж байна. Иймд 2020 оны 6 дугаар сарын 24-ний өдөр зохион байгуулагдсан улсын их хурлын ээлжид сонгуулийн нийт 29 тойрог тус бүрийн саналын хуудсыг нэр дэвшигчид иргэд олон нийтийн төлөөллийг оролцуулан хуульд нийцүүлэн гараар тоолж хяналтын тоолгыг яаралтай зохион байгуулах замаар сонгуулийн дүнг баттган олон нийтэд мэдээлж үүсээд байгаа эргэлзээг нэг бүр арилгах талаар зохих арга хэмжээ авч ажиллана уу хэмээн мэдэгдсэн байна. Тэгвэл үүний дараа Монгол улсын ерөнхийлөгч Баттулга сонгуулийн ерөнхий орооны гишүүдтэй уулзлаа. Уулзалтаар улсын их хурлын 2020 оны ээлжид сонгуулийн албан ёсны дүнд зарим нам эвслийн гишүүд бие даан нэр дэвшигчид эргэлзэж байна. Тиймээс эргэлзээг арилгаж, хуулийн хүрээнд гараар хяналтын тоолго явуулан үнэн бодит дүнг танилцуулж өгөх ёстойг Монгол улсын ерөнхийлөгч Баттулга онцоллоо. Сонгуульд оролцсон зарим нам эвсэл бие даан нэр дэвшигчдийн зүгээс санал авах, дүнг нэгдэх үйл ажиллагааны явцад хууль зөрчсөн үйлдэл олноор гарсан. Зарим нэр дэвшигчийн саналыг тоолох явцад тасал бүхий тэмдэглэгээ гарч ирсэн. Сонгуулийн автоматжуулсан системд нөлөөлж саналын дүнг бодлиантуулсан байж болзошгүй зэрэг гомдол Монгол улсын ерөнхийлөгчөд ирсэн байна. Хуулиндаа бол 50 хүртэл одоо гар тоолго хийж болно гэж байдаг үстэй. Тийм. Гэхдээ тэрийг нээгэл өгчих. Тэгэхээр 4 жилд 1 удаа болдог. Ийм юм дээр одоо та нарт ийм хүн зуртал гаргаад ямар хэрэг вэ? Өдөр гомдолтой газар дээр нь тоолдог ч юм ингээд одоо та нар бол одоо Содгонцорын болцоо хоёр бол одоо дээд зэргийн туршлагатай хүмүүс шүү дээ. Ийм юм бэлэн байж идэм байгаа шүү дээ. Тэгэл нэрж бол газар дээр нь тэр төлөөлүүд нь байж идэг тоолуулаа гар хөлийн уссаар бичиг цаасыг авлаа инглээ тэглээ гэл ингэнүүд. Байнга л ийм гомдол гарна шүү дээ. Энд чинь хүн болгонд байдаг тийм хардах эрхүүд нь байгаад байгаа байхгүй юу? Сонгуулийн ерөнхий ороо гар тооллогыг энэ амралтын өдрүүдэд зохион байгуулах харуулж байна. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга хяналтын гар тооллого явуулахдаа тагнуул цагдаагийн байгууллага, хэвлэл мэдээллийн байгууллага, гомдол хүсэл төгсөн нэр дэвшигчдийг өөрсдийг байлгах ёстой хэлсэн. Мөн тооллогыг өнөөдөр маргааш 2 өдөр ил тод зохион байгуулах ёстой гэж үзэж байна. Зөвхөн санамсаргүй аргаар биш, нэр дэвшигчдийн хүсэлтийг үндэслэн маргаантай байгаа хэсэгт тооллого явуулах нь зөв гэж үзлээ. Тэгвэл эдгээр саналыг үндэслэн нийслэлийн сонгуулийн хэсгийн зарим хороонд маргааш хяналтын тооллого хийхээр болсон байна. Энэ тухай мэдээг одоо үзүүлье. Нийслэлийн хэмжээнд улсын их хурлын сонгуулийн 9 тойргийн хороо 451 хэсгийн хороо ажиллаж байгаа юм. 6 дугаар сарын 24-нд 102 хэсгийн хороонд хяналтын тооллого хийгдсэн байна. Энэ бол нийт хэсгийн хороодын 23% гэсэн үг юм. Харин маргаашнаас эхлэн 127 хэсгийн хороонд хяналтын тооллого хийгдэхээр болсон байна. Ингэснээр нийт хэсгийн хороодын 50% нь хяналтын тооллого хийгдэнэ гэсэн үг. Малаах, Багнуур, Багангай дүүрэгт нийтдээ 26 хэсэг санал авах хэсэг ажилласнаас 13 хэсгээр хяналтын тоолго явуулсан. Өөрөлдөл 50% хүрсэн байна. Баянзүрх дүүргийн 22 дугаар тойрогт нийтдээ 47 хэсэг ажилласан. 47 хэсгээс 11 хэсгээр нь хяналтын тоолго явагдсан.
одоо 22 дугаар тойрог дээр дахиж 13 хэсгээр хяналтын толгой явуулахар болж байна. За мөн Баянзүрх дүүргийн 23 дугаар тойрог дээр нийтдээ 53 хэсэг ажилласан. 53 хэсгээс 14 хэсгээр нь тоолго явуулсан. Одоо нэмж 13 хэсгээр тоолго явуул. За Сүхбаатар дүүргийн 24 дугаар тойрог дээр 42 хэсэг ажилласан. 42 хэсгээс 5 хэсгээр хяналтын тоолго явуулсан байна. Ингээд одоо нэмж дахиж 16 хэсгээр явуулахар болж байна. Чингэлтэй дүүргийн 25 дугаар тойрог 44 хэсэг ажилласан. 44 хэсгээс 5 хэсгээр хяналтын тоолго явагдсан байгаа. Нэмж 17 хэсгээр хяналтын тоолго явуулахар болж байна. Баянгол дүүрэг 77 санал авах хэсэгтэй байсан. Эндээс 38 хэсгээр санал авах хяналтын тоолгыг явуулсан. Өөрөлд Баянгол дүүрэг бас 50% нь хяналтын тоолго хийцсэн. Сонгон найрхан дүүргийн 27 дугаар тойрог 43 хэсэг байсан. За 43 дээр 4 дээр нь хяналтын тоолго явуулсан гэсэн үг. Тэгэхээр одоо энэ дээр 18 хэсэг дээр хяналтын тоолго явуулахар болж байна. За мөн сонгон найрхан дүүргийн 28 дугаар тойрог дээр 59 хэсэг ажилласан. 59 хэсгээс 6 хэсэг дээр хяналтын тоолго явуулсан байна. За ингээд 28 дугаар тойрог дээр дахиж нэмж 24 хэсэг дээр хяналтын тоолго явуулахар болж байна. За хан уул дүүргийн 29 дугаар тойрог 60 хэсэг ажилласан. 60 хэсгээс 6 хэсэг дээр хяналтын тоолго явуулсан. Нэмж 24 хэсэг дээр хяналтын тоолго явуулахар болж байна. Сонгуулийг гардан зохион байгуулсан дүүргийн болон хэсгийн ороодын гишүүд үндсэндээ бараг 24 25 2 өдөр шахуу нойргүй ажилласан. Ингээд урьдчилсан байдлаар мэдээ тайлангаа дүүргийн сонгуулийн орон дээр нэгтгэж байгаа. Батлагдсан дүрм журмын дагуу саналын хуудсыг нийслэлийн архивт бид хүлээгээд авч байгаа. За ингээд нийслэлийн архивт хүлээлгсэн саналын хуудсыг манай нийслэлийн сонгуулийн ороод буцаад өөр дээрээ татж байгаа. Өнөөдрөөс татаж авч байна. Татаж авсан саналын хуудсыг өөр дээрээ төвлөрүүлээд дүүргийн сонгуулийн орооны гишүүд болон 6 сарын 24-нд хяналтын тоолгонд хамрагдаагүй хэсгийн ороодын дарга гишүүдийг байлцуулаад за мөн хяналтын тоолго дахин явуулахыг шаардсан нам эвсэл нэр дэвшигчдийн ажиглагчдын төлөөлөл болон хэвлэл мэдээлэл олон нийтийн төлөөллийг байлцуулан чухам аль хэсэгдэр саналтын тоолго явуулах суглааг явуулах ёстой. Иний дараа тухайн хэсэгт ажиллах улсуудыг сонгуулийн орооны хэсгийн орооны гишүүдийг бүрэлдүүлээд сонгуулийн хяналтын тоолгыг зохион байгуулахаар төлөвлөж байна. За өнөөдрөөс нам эвсэл нэр дэвшигчдийн ажиглагч нарыг байлцуулаад тооллого явуулах хэсгийн хороодын дугаарыг хамтран суглахаар болж байна. За хэсгийн хороодын хяналтын тоолгыг 6 дугаар сарын 27-оос 28-ны өдрүүдэд дуусгах үүрэг чиглэлийг холбогдох байгууллагууд өгөөд байгаа юм. За нийслэлийн хэмжээнд сонгуулийн бүх шатны байгууллагад 10,000 хүн ажиллаж байна. За харин сонгогчдын нэрсийн жагсаалтанд 993,000 хүн бичигдсэн байна. За сонгогчдын 71% нь сан тураалтанд оролцоод байгаа юм а. Улсын хурлын ээлжид сонгуультай холбоотой мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. Дараагийн мэдээ танилцуулъя. Коронавирус талдварын шин тохиолдол манай улсад нэмж бүртгэдэггүй. Харин халдвартай байсан 5 хүн эдгэж эмнэлгээс гарсан. Манай улсад эдгэрсэн хүний тоо 175 болж байна гэж эрүүл мэндийн яамнаас өнөөдөр мэдээллээ. Мөн өнөөдрийн байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төвд халдвартай 44 хүн эмчлүүлж байна. Өчигдөр 4 лабораторид 172 хүний сорцсонд шинжилгээ хийхэд коронавирус талбар илрээгүй байна. Тодорхойлбол Оросын албаны улсаас өчигдөр ирсэн ялалтын 75 жилийн хон цэргийн парадын эслэлд оролцсон 75 хүнээс коронавирус илрээгүй. Алба хаагчид тусгаарлан ажиглах байранд байгаа юм а. Мөн Алтан булаг хөлийн бомбоор орж ирсэн ачаа тээврийн 35 жолоочид шинжилгээ хийхэд вирус илрээгүй байна. 5 хүн эдгэрч хүсүүтээс дараагийн шатны совил руу шилжиж байна. За ингээд нийт батлагдсан тохиолдол 219, үүнээс 175 хүнийг эмчилж эдгэрүүлжээ. Одоо хүсүүтэд 44 хүн эмчилгээнд байна.
биеийн байдлыг үнэлэх юм бол 35 нь хөнгөн, хүндөвтөр 9 хүн байна гэж үнэлжээ. За одоо ингээд хөсөөтөд бол нийтдээ 82 хүн эмчилгээ хяналт энэ доор байна. Өчигдөр 77 хүн ажиглан тусгаарлалтад нэмж орсон. Манай улсад нийтдээ 2632 гаруй хүн ажиглан тусгаарлах байранд байна. Эрүүл мэндийн яамны шуурхай дуудлагын 119 утсанд 166 хүн холбогдож зөвлөгөө мэдээлэл авсан байна. Эдгээр дуудлагын 5 гаруй хувь нь иргэд амны хаалтаа зүүхгүй, хараа хяналтаа сулруулж байгаа тухай гомдол байсан гэдгийг илэрхийлж байна. Төмөр замын 13 эмч коронавирус илрүүлэх асуумж судалгаа нийт 7200 гаруй жагшигчдад хийсэн коронавирусын с ิจ гтэй тохиолдол илрээгүй. За манай иргэдийн хувьд дуудлагын 50 гаруй хувь нь үйлчилгээний газруудад худалдагч, үйлчлэгч нар амны хаалт зөөхгүй байна гэсэн одоо ийм шүүмжлүүдийг нэлээ ирүүлсэн. Ийм учраас үйлчилгээний газарт байгаа хүмүүс бол өөрийгөө болон өрөөл бусдыг хамгаалахын тулд заавал одоо амны хаалт зүүх ёстой. Иргэд өөрсдөө амны хаалт зүүх талаар нь бас энэ хүмүүсийг шаардлага тавих ёстой шүү гэдгийг дахин хэлье. Төрийн тусгай албан агчдын нэгдсэн эмнэлэг тусгай үргийн онгоцоор ирсэн 93 хүн эмчилүүлж байна. 6 хүн эрчим дэмжлэгээний тасагт эмчилүүлж байгаа юм а. Цэргийн тусгай эмнэлгийн албан агчид цар тахлын эсрэг бэлтгэл бэлэн байдалтай байгааг хэлж байна. Яарал тусламж, хэвтүүлийн эмчлэг тасаг болон амбулаторийн кабинетүүдийг бэлэн байдлыг хангаж амны хаалт, N95 амны хаалт, нэг удаагийн халаад, хамгаалах хувцас хэрэг, шаардлагатай эмнэлгийн тоног төхөөрөмж, ариутгал халдваргүйтгэлийн бодисын нөөцийг тодтогч хангалт хийн ажиллаж байгааг мэдээлье. Дэлхийд халдварын тохиолдол өдөр бүр нэмэгдэж 9 сая 800 мянга давлаа. Сүүлийн 24 цагт 182 мянган хүн шинээр халдвар авч 4000 гаруй хүн нас оржээ. Мөн халдвар намдаад байсан бүгд найрамдах Солонгос улсад дахин халдвар тэгдсэн байна. За сүүлийн өдрүүдэд Сөүл хотод Вангсанг сумын үйл ажиллагаатай холбоотой шинэ халдварын голомт илэрсэн байна. За тухайлбал тус сумын найрал дуунд дуулдаг болон сүмээс зохион байгуулсан өдрийн аялалд оролцсон 16 хүнд халдвар илэрсэн байна. За уг сумд нийтдээ 1700 орчим иргэд явдаг. За Оксфордын их сургууль болон AstraZeneca компанийн хамтран хөгжүүлж байгаа COVID-19 халдварын эсрэг вакцины туршилтыг Бразил улсад энэ 7 хоногт эхлүүлсэн талаар олон улсын хэвлэл мэдээлэлд мэдээлсэн байна. Америкийн нэгдсэн улсын өвчний хяналт сэргийлтийн төвийн захирал COVID-19 эсрэг эм вакцин гараагүй цагт хүн хоорондын зайг барьж амны хаалтаа зүүж халдвараас сэргийлэхийг анхааруулж байна. Улсын онцгой комисс 24 дахь удаагийн хурлаараа 7 дугаар сарын эхний өдрүүд хийхээр төлөвлөж байгаа тусгай үргийн нислэгийн хуваараа танилцуулсан. Тусгай үргийн энэ нислэгүүд 7 дугаар сарын 2-нд Улаанбаатар, Сөүл, Улаанбаатарын чиглэлээр эхэлнэ. Манай улс хэлийн чандаас иргэдэд татан авчрах үйл ажиллагаа үргэлжилсээр байгаа. Улсын онцгой комиссийн 24 дахь удаагийн хурлаанаар 7 дугаар сарын эхний хагаст хийх тусгай үргийн нислэгийн хуваарийг гадаад харилцааны яам баталсан байна. 7 дугаар сарын 2-нд Сөүлээс, 4-нд Токиогоос, 9-нд Стамбул болон Европоос иргэдэд татаж авна. Мөн 7 дугаар сарын 15-нд Сөүл хот руу дахин нислэг үйлдэж, Дэлхийн бусад орноос транзитаар ирсэн иргэдийг татаж авахар төлөвлөж байна. Харин бүгд найрамдах хятад улсаас эх орондоо ирэх хүсэлтэй байгаа 164 иргэнэ замын үүдээр татаж авахар шийдвэр гаргажээ. Мөн Оросын улбаны улсаас ирэх хүсэлтэй байгаа иргэдээ автосамаар татаж авахар ажиллаж байна. За тэгвэл Дэлхийн бусад улс оронд COVID-19 халдвар ямар байгаа тухай мэдээллийг хүрэхээр орчуулагч редактор Уужин Баяр студид ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь төргий. Тэгэхээр COVID-19 эсрэг вакцин гаран авах тараахад 18 тэрбум Америк доллар шаардлагатай байгаа талаар мэдээлж байна. Энэ тухайд илэрхийлэнгүй мэдээллийг танилцуулах уу? За тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ээлж төвлөлийн хурал авал Швейцарын Женев хотод зохион байгуулсан байгаа. За энэ хурлын үеэр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эрдэмтэд бол шинэ коронавирусны эсрэг вакцин гаргаа авах, за бэлэн болсон вакциныг улс орнуудад тараах ажилд бол нийт 18 тэрбум одоо Америк долларын санхүүжилт хэрэгтэй гэж үзэж байна. За эх жилийн эцэс хүртэлх хугацаанд бол ийм мөнгө бол шаардлагатай юм. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2021 оны эцэгт бол олон улсын хэмжээнд 2 тэрбум вакциныг тараахаар төлөвлөж байна. За үүний дотор бол хөгжиж буй буурай орнууд бол багтсан байгаамаа. COVID-19-ийг хяналтад оруулж олон сая хүний амь насыг авран хамгаалахын тулд бидэнд өр нөлөө сайтай вакцин, мөн онцлогооны болон эмчилгээний бусад төхөөрөмж олон сая тоош ирэхээр яаралтай хэрэгтэй гэдэг нь тодорхой байгаа. COVID-19 халдвараар хинч өвдөж болох эрсдэлтэй учраас өрчин сэргийлэх, онцлох, эмчлэх бүхий л хэрэгсэл төхөөрөмж хүн болгонд хүрэлцээтэй байх шаардлагатай гэдэг нь ойлгомжтой. Зөвхөн төлбөрийн чадвартай бүлэг цөөнхөд ус хүн бүрт хүрэлцээтэй байх тухай асуудал юм а.
За ер нь бол COVID-19 эсрэг вакцин бэлэн болоход 12-оос 18 сар шаардлагатай гэж тооцоолж байгаа. Өнөөдрийн байдлаар 15 төрлийн вакциныг эмнэлэг зүйн туршилтанд оруулаад байгаа гэсэн мэдээлэл гарч байна. За хувь хүний биед альва өвчин вирусны эсрэг дархлааг бий болгодог шиг нийгмийн дунд дархлаа бий болгох гэсэн ойлголт байдаг. За тэгвэл Оросын нийгэмд COVID-19 эсрэг дархлааг бий болгоход 70 сая тонн вакцин шаардлагатай гэсэн тооцооллыг тус улсын мэргэжилтнүүд гаргаад байна. За Орос улсад COVID-19 эсрэг вакцины эмнэлэг зүйн өмнөх шатны туршилт энэ сард дуусах бол эх сарын 15-наас сайн дурынхан дээр вакциныг төгшиж эхэлнэ гэсэн мэдээлэл гарч байна. За Оросын холбооны улсад 620 мянган хүн бол COVID-19-ийн халдвар аваад байгаа гэсэн мэдээлэл гарч байгаамаа. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсад сүүлийн өдөр халдвар авсан иргэдийн тоо огцон нэмэгдлээ. Өөрөөр хэлэх юм бол 40 мянган иргэн шинэ халдвар авсан гэсэн ийм мэдээлэл байна. Энэ юу н хэр бодиттой тоо вэ? За тэгэхээр Америкийн нэгдсэн улс дахь COVID-19 халдварын тохиолдлын тоо бол шинэ дээд түвшинд хүрээд байна. За өчигдөр буюу нэг өдрийн дотор бол тус улсад 40 мянга гаруй хүн COVID-19-ээр өвчлсөн болох нь батлагдлаа. За үүнээс өмнө бол Америкийн нэгдсэн улсад нэг өдрийн дотор 40 мянган халдварын тохиолдол шинээр бүрдэгдэж байсан тохиолдол гарч байгаагүй. За 4-р сарын 24-нд бол Америкийн нэгдсэн улс нэг өдрийн дотор бол 36400 халдварын тохиолдол бүрдэгдэж байсан нь өмнөх дээд амжилт бол байсан юм. За одоогоор Америкийн нэгдсэн улсын 16 мужид шинээр коронавирусын халдвар авагсдын тоо бол дахин нэмэгдэж эхлээд байна. За энэ хооронд бол тус улсын эрүүл мэндийн зарим шинжээчид бол Америкийн нэгдсэн улсад COVID-19-ийн халдвар авагсдын бодит тоо бол 20 саяд хүрсэн байж болзошгүй гэдгийг бол анхааруулж байна. За одоогоор бол тус улсад 2.5 сая орчим хүн COVID-19-ээр өвчлөд байгаа нь батлагдаад байгаа хэдий ч бодит тоо бол өнөөдрийнхөөс 10 дахин өндөр байх магадлалтай талаар судлаачид ийхүү анхааруулж байгаамаа. Тэгэхээр Европын холбоо 7 дугаар сарын 1-ээс гадаадын 18 улсад хилээ нээх тухай мэдээлэл бас олон улсын анхаарлын төвд байна. Яагаад энийг заавал нээх шаардлагатай гэж үзсэн тухай дэлгэрүүлэх вэ? За саяхан бол Америкийн нэгдсэн улсад бол халдвар авагсдын тоо бол хурдастай нэмэгдэж байгаа талаарх мэдээлэл өргөсөн. Харин Европт бол эсэргээрээ Европын орнууд дахь халдварын тоо бол буурч байгаа. За Европын холбоо бол 7 дугаар сарын 1-ээс бол нэр бүхий 18 улсын иргэдэд хилээ нээхээр болсон байна. За эх 7 хоногт болох Европын холбооны зөвлөлийн хурлаар бол дээрх 18 орны жагсаалтыг албан ёсоор бол батлах юм. За жагсаалтанд Балканы хойгийн орнууд, Канада, Хятад, Өмнөд Солонгос болон Япон багтаад байгаа талаар бол Оросын таасаг антилгүй дамжуулж байна. За харин Европын хил гайл нээлттэй болж байгаа орнуудын жагсаалтанд Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс бол багтаагүй. За Европын холбоо дотоодын хил гайлаа бол энэ сарын 15-наас нээж Европын орнуудын иргэд бол төв дотор аялал хийх боломж бол бүрдээд байгаа бол гадаадын зарим оронд бол удахгүй ийхүү хилээ нээх мэдээлэл бол гарч байгаамаа. За үргэлжлүүлэн Их Британи, Умард Ирландын нэгдсэн мант улсад COVID-19-ийн дархалтай холбоотой ямар арга хэмжээг авч байгаа вэ гэдэг талаарх товч мэдээллийг хүргэе. За Их Британи, Умард Ирландын нэгдсэн мант улсын иргэд 7 дугаар сарын 6-наас эхлэн Европын нэр бүхий улс орнууд руу бол зорчих, аялал хийх боломжтой болох нь. За иргэд Европын бусад орн руу бол аялал хийгээд эх орондоо эргэн ирэх үед бол тэднийг өөрийгөө тусгаарлахыг бол шаардахгүй гэж албаныхан хэлсэн байна. За гэхдээ Их Британи иргэдийг бол Португал, Швед рүү бол аялал хийхийг бол хоригдсон журам цаашд бол хэвээр мөрдөгдөх юм. За Европын ихэнх оронд бол COVID-19-ийн халдвар бол намжсан ч Португал болон Шведэд бол халдварын тохиолдол буурахгүй, эрсдэл өндөр хэвээр байгаа ийм мэдээлэл бол гарч байна. За олон улсад COVID-19-ийн нөхцөл байдал ямар байгаа, үүний эсрэг дэлхийн улс орнууд ямар арга хэмжээ авч байгаа тухай дэлгэрэнгүй мэдээллийг орчуулагч редактор Уужин Баяр та бүхэнд хүргэлээ. Гадаад мэдээний цагаар хэрхэн холбогдъё? Бидний сонгоо үзэж байгаа та бүхэнд баярлалаа. 2020 он гарснаас хойш төгрөгийн Америк доллартай харьцах ханш 3 хувиар суларсан байна. Энэ манайтай ижил уул уурхайн экспортын хамаарал өндөртэй улс орнуудын үндэсний мөнгөнд тэмдэгтийн ханшийн сулралтай харьцуулахад харьцангуй тогтвортой байдал гэж харж болохоор байна. За харин оны сүүл гэхэд сүүлийн хагаст бол гадаад валютын орох хурсгал нэмэгдэх хандлагатай байгаа учраас цаашид долларын ханш тогтвортой байх, төгрөгийн ханш тогтвортой байх нөхцөл үүсээд байна гэж мэргэжилтнүүд хэллээ.
Өнгөрсөн оныхтой харьцуулахад энэ оны эхний 5 сард экспорт 32%-аар буурсан. Гадаад худалдааны тэнцэл 4-р сар хүртэл алдагдaltaй байсан, харин 5-р сарын дүнгээр бага зэргийн ашигтай гарч байна. Өөрөөр хэлбэл эдийн засгийн нөхцөл байдал 2020 онд тун тааруу эхэлсэн. Төлбөрийн тэнцэл 660 сая долларын алдагдaltaй гарчхад байна. Ийм их доллар гадагшилж байгаа нөхцөл төгрөгийн ханш 3%-аар суларсан нь харьцангуй тогтвортой үзүүлэлт гэж үзэж байгаа юм байна. Түүхийдээ түшгэлсэн эдийн засгтаа улс орнуудын үндэсний мөнгөнд тэмдэгтийн ханш үүнээс ч огцсон мунаад байна. Тухайлбал Орос улбаны улсын рубль 10%-аар, Норвегийн крон 10%-аар суларсан бол Аргентины үндэсний мөнгөнд тэмдэгт нь 30%-аар суларсан байна. Латин Америкийн уул уурхайн экспортлагч орнуудын хувьд мөнгөнд тэмдэгтийн ханш нь дунджаар 15%-аар суларчээ. Сонгуулийн дараа ам долларын эсрэг төгрөгийн ханш суларна гэдэг хүлээлт байсан учраас харилцах хадгаламж их хэмжээгээр долларцсан. Зээлтэй эсгийн 11% нь долларцсан. Тиймээс долларжилтыг бууруулах үүднээс банкнд олгох төгрөгийн заавал байлгах нөөцийн урамшууллыг бууруулан тооцохоор болоод байна. Өндөр хүүтэй валютын харилцах хадгаламж татаад эсвэл валютын харилцагтай хүү төлөөд хүмүүс илүү өгөөжийн хайгаад валют руу хөрөх гээд байгаа. Тэгэхээр ийм үйл зах зээлийн хөөний дундч хүнээс одоо 1%-аас дээш хуваар л ийм их хөршөө татах юм бол ийм бүх дүнгээс чинь тооцоод ингээд валют төгрөгийн одоо төв банкнаас адилжааны банкудад олгодог байсан заавал барихын нөөцийн урамшуул чинь багсан шүү гэдэг ийм бодлого арга хэмжээ авч байна. Ингэснээр бол адилжааны банкуд бол ерөнхийдөө өндөр хүүтэй валютын хадгаламж авах, валютын харилцахад хүү төлөх энэ үйл хөдлөл нь бол яг бол ашигтай ажиллагааны нөгөөдөлтөнд сөргөөр нөлөөлөх гэдэг болохоор энэ төрлийн арга хэмжээг бол буулуулнаа. Монгол улс одоогор 8-9 сарын импортын хэрэглээг хангахуйц хэмжээний гадаад валютын нөөцтэй байна. 6 дугаар сарын 4-нд олон улсын валютын сангийн захирлуудын зөвлөлийн шийдвэрээр Монгол улсад өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн дараах шилжилтийн буюу түргэвжилсэн санхүүжилтийн хөтөлбөрийг эхлүүлсэн. Энэ хүрээнд олон улсын байгууллагатай тодорхой нөхцөл тоонуудаа тохироод явж байгаа. Сангийн яамны мэдээлснээр 2020 он дуустал олон улсын санхүүгийн байгууллагуудаас 700 гаруй сая ам долларын тусламжийн санхүүжилт орж ирэхээр байна. Тиймээс оны сүүлийн хагас төгрөгийн гадаад валюттай харьцах ханш тогтвортой байх хандлага ажиглагдж байна гэж Төв банк үзэж байна. Элсэлтийн ерөнхий шалгалт эхлэхэд 6 хоног үлдээд байна. Энэ жил 40 гаруй мянган хүүхэд элсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөр бүртгүүлсэн. Элсэлтийн ерөнхий шалгалтын асуулт тестийг боловсруулахдаа сургуульд хөл хорой тогтоож хичээл танхимаар явагдаагүйтэй холбогдуулан харьцангуй хөнгөн байхаар төлөвлөсөн гэдгийг албаныхан хэлж байна. Шин төрлийн цар тахлаас болж 2 дугаар сараас хойш хичээл сургуулийн үйл ажиллагаа зогссон. Элсэлтийн ерөнхий шалгалтын материалыг бэлтгэхдээ 12 дугаар ангийн сүүлийн улирлын судалж амжаагүй агуулгыг хассан байна. Харин 10-11 дугаар ангийн хичээлийн агуулгыг бүрэн оруулжээ. Мөн энэ жил математик, монгол хэл, англи хэлний хичээлээр сонсох даалгавар авахгүй байхаар төлөвлөсөн байна. 50 шалгалтын байрнчлалт зохион байгуулахаар суртын сонсоод олох чадварыг сорьсон төхөөрөмжөд суурилуулсан байсан бол нэмэлтээр 35 шалгалтын байр нэмэгдсэнтэй холбоотойгоор тэдгээр 35 шалгалтын байранд сонсоод олох чадвар сорьсон даалгаврыг одоо сорих төхөөрөмжөд суурилуулж амжаагүй учраас одоо энэ жилийн хувьд математик, монгол хэл, англи хэлний хичээлүүдийн агуулгаас сонсоод олох чадварыг хасж байгаа. Боловсролын үнэлгээний төвөөс хүүхэд бүрийн бүртгүүлсэн цахим хаягаар элсэлтийн ерөнхий шалгалтын жишг даалгаврыг илгээж урьдчилан бэлтгэхэд анхаарсан байна. Энэ жил элсэлтийн шалгалт өгөх эрхийг цахимаар тарааж дуусчээ. Шалгалтыг 85 байранд зохион байгуулна. Нэг өдрийн элсэлтийн шалгалтад эмч, багш, хариуцлага халдваргүй зүйлтийг хариуцсан ажилчид гээд нийтдээ 4000 гаруй хүн ажиллахаар төлөвлөсөн байна. Бүх шалгалтын байрууд дээр нэг ижил одоо зарчмаар тийм нэг ижил удирдамжаар үйлчлэл явна. Бүх шалгалтын байруудын одоо нэвтрэх хэсгүүд бол 2-3 нэвтрэх хэсэг үүсгэсэн байж байгаа. Мөн тэр нэвтрэх хэсэг болгон дээр нь эмч эмнэлгийн ажилтнууд ажиллана. Мөн одоо металл илрүүлэгч ашиглаад одоо хүний шалгалтын журмаар одоо хоригдсан эд зүйлс очиж оруулахыг хоригдсан ийм бичвэрийн үзлэг хэмтийн шалгалтууд явагдана. Энэ жил элсэлтийн ерөнхий шалгалт өгөхөөр 40 орчим мянган төгсөгч бүртгүүлсэн, шалгалт өгөхөд 6 хоног үлдээд байна. Тиймээс төгсөгчдийг хувийн бэлтгэлээ сайн базаахыг боловсролын үнэлгээний төвийн мэргэжилтнүүд сануулж байсан юм а. Улаанбаатар хотын дулааны шугамыг засварлах ажил 60% үргэлжилж байна. Айл өрхийн хэрэглээний халуун усыг 5 дугаар сараас хязгаарлаж засварын ажлыг эхлүүлсэн бол энэ ажлыг 8 дугаар сард бүрэн дуусгахаар ажиллаж байна. Жил бүр хэрэглээний халуун ус тодорхой хугацаанд хязгаарлаж, шугам хоолой засварлах ажил хийгддэг. Энэ жилийн үед хязгаарсан газруудад хугацаанаас өмнө хүлээлгэж өгч хэрэглээний халуун ус тавьж байгаа гэдгийг албаныхан хэлж байна. Өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээ нийтдээ 9 байршил шугам хоолой солих ажил хийх төлөвлөгөөнөөс 5 байршил засвар шинжилтийн ажлыг хийгээд байна. За зогсол төвөр 1, 2, 3, 4-ийг бол
манайхан бол ерөөдөө хугацаа нь 7 хоногийн хугацаатай. За дандаа хугацаанаас өмнө 2-3 хоногийн өмнө залгасан байгаа. За шугам шинжилгээ зохицол номер 5 дээр шугам шинжилгээ ажлууд байхгүй, жижиг сажиг урсгал засварын ажлууд байгаа. Хаалтар мотор солих, муудсан жижиг сажиг оруулах ажлууд байгаа. Энэ жилийн хувьд одоо урсгал засварын нийт 9 зохицолоос 5 гэхээр одоо ер нь урсгал засварын ажлууд нэг 50-60% таа явж байна. Үлдсэн нь бол 8 сарда дуусгаад ингээд засварын ажлуудыг ихэд дуусгана. 6 дугаар сарын 25-наас эхлэн Алтаа утхан, Баруун дөрвөн зам, Бүгд найрамдагт дардуулсан Элчин сайдын яам, улсын хөтөлбөрийн орчмын айл өрхүүдийн хэрэглээний халуун усыг эх сарын 9-ний өдрийг хүртэл хязгаарласан. Хугацаанд амжиж засвар шинжилгээний ажлыг хийхийн тулд нэмэлт баг гарч ажиллаж байгааг хэлж байлаа. За одоо манайхан бол нийтдээ бүх хэсгүүд ажиллаж байна. Одоо амралтын өдрөөр ажиллаж байна. За хугацаанаас нь өмнө шугамаа заалгах хэрэглэгчдийг халуустай болгохоор бол ингээд чармааж ажиллаж байна. За одоо энэ хагасаа бүтэн зэнд бол 6G 11-р хороол орчим, 5-ын нарны хороол орчим. За тэр инктивник үүрний 1-ийн магистралийн эрлийн бариудыг орчмыг бол нэгт өдөр гэхэд бол засварыг дуусгаад ингээд урьдчилаад халуун устай болгохоор ингээд төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ирэх өдрүүдэд буюу 7 дугаар сарын 16-наас 7 дугаар сарын 27-ны хүртэл Жаргалан хотхон, Монголын үндэсний худлаа аж үйлдвэрийн танхим, Бүгд найрамдагт Солонгос улсын Элчин сайдын яам, Сүнжин гараа зочин буудал, Батлан хамгаалах яамны ойролцоох айл өрхүүдэд халуун усны хязгаарлалт хийх юм а. Үргэлжлүүлэн 7 дугаар сарын 28-наас 8 дугаар сарын 4-ний хүртэл тээврийн товчон орчмын хэрэглэгчид Гандан, Төмөр замын имлэг, Богдаар хорооллын айл өрхүүд хязгаарлалтанд багтана. 8 дугаар сарын 4-өөс 8 дугаар сарын 11-ний хүртэл 25 дугаар эмийн сан, 10 дугаар хороолол, 3 дугаар хорооллын эцэс орчмын хэрэглэгчид багтах бол 8 дугаар сарын 10-наас 8 дугаар сарын 17-ны хүртэл Асаа цирк, Засгийн газрын ордон, Санхүү эдийн засгийн их сургууль, Хүүхдийн урлан бүтээгдэхүүн, Бүхийн өргөө, Алдар төвчин судлалын үндсийн төвийн хэрэглэгчид хязгаарлалтанд багтах юм байна. Малчид болон хувь хүмүүс нарны эрчим хүчээр тог цахилгаан хэрэглээгээ хангах болсон. Тэгвэл эрчим хүчний шугам толбогдсон нарны системээр тог цахилгаанаа шийдсэн айл өрх аж ахуйн нэгжүүдэд хөнгөлт эдлүүлэхээр журам батлагдсан байна. Өөрөөр хэлбэл цахилгаан төгсгөлжээнд эрчим хүчээ нийлүүлж тогны мөнгнөөс хөнгөлт эдлэх боломжтой юм. Энэ бол нэг айлыг хангах чадaltaй нарны цахилгаан систем юм. Анхны өртөг өндөр гэх энэ системийг сүүлийн үед айл өрх албан байгууллагууд хэрэглэх болжээ. Байгаль орчин дээлтэй хүлэмжийн хий ялгаруулахгүй, ийм учраас Монгол Улсын их сургуулийн багш Баясгалан өөрийн гэрээг нарны эрчим хүчний системээр хангажээ. Мөн туршилтын байдлаар Монгол Улсын их сургуулийн дээвэр дээр байрлуулсан байна. Ахуй хэрэглээний буюу айл өрх зориулсан ийм сүлжээнтэй хослон ажиллах системийг туршиж судлахаар одоо 3 кВт-ийн үсгүүрийг бол дээвэр дээрээ суйрлуулсан байгаа. За энэ арын хананд бол одоо юуны энэ нарны цахилгаан үсгээс ирж байгаа тогтмол гүйдлийг хувьсах руу хувиргаад сүлжээнд нийлүүлэх юм зориултгүй инвестор нь байгаа удахгүй ажиллагааг нь танилцуулъя. Тэгэхээр энэ мэн бол өөр яг ер нь бол цуслангийн ч тийм үү айл өрхийн ердийн нэг айл Монголын айл өрхийн одоо халаалтаас бусад бүх хэрэглээг хангахуйц хэмжээний одоо эрчим хүчийг үйлдвэрлэх боломжтой систем байгаамаа. Өмнө нь нарны эрчим хүч хэрэглэж тог цахилгаанаа хангадаг айл өрх болон аж ахуйн нэгжүүдэд зориулсан ийм зохицуулалт байхгүй байсан юм. Харин одоо ийм зохицуулалттай болж байгаа нь яг Баясгалангийн шиг олон айл эрчим хүчийг ашиглаж утаагүй амьдрах боломжтой болж байна. Өөр дээрээ суйрлуулж төвөг сүлжээнд нийлүүлэх ашиглах журмыг баталсан. Одоо айл өрх бол 20 кВт хүртэл чадaltaй сэргийгт эрчим хүчний их үсийг өөр дээр суйрлуулах. За аж ахуйн нэгж байгууллага бол өөрийн суйрлуулагдсан хэрэгэлдэг цахилгаан чадлынхаа 50 хүртэлх хувьтай тэнцэх хэмжээний чадaltaй сэргийгт эрчим хүчний их үсийг бол суйрлуулж ашиглах одоо болцоо бүрдүүлсэн байгаа. Энэ журам сүүлийн 4 жилийн хугацаанд яригдж байсан юм. Цахилгаан эрчим хүчний тусгай гэрээ байгуулсны дараа иргэн эрчим хүчний үүсгүүрээс өөрийн хэрэгцээнээс илүү гарч үйлдвэрлэсэн эрчим хүчийг түгээх сүлжээнд нийлүүлж хэрэглэх эрхээр хангагдах юм байна. Төв цэвэрлэх байгууламжийн хоолой задарч хөрсний бохирдол ундны усанд муугаар нөлөөлж байгаа тухай иргэдийн гомдол манай телевизэд ирсэн. Иргэд төв цэвэрлэх байгууламжаас гарсан саарл ус бохирдол ихтэй, үнэр ихтэй байгааг хэлж байна. Холбогдох албаны хүмүүст задарсан хоолойг янзалж өгөхийг удаа дараа хүссэн ч янзалж байна гэд шороо овоолж хаасан гэдгийг иргэд онцолж байна. Энэ бол төв цэвэрлэх байгууламжаас гарч байгаа саарл ус. Энэ усыг шугам хоолойгоор дамжуулан туулгалд шууд цугладаг. Төв цэвэрлэх байгууламжийн хоолой задарч энэ хавь лаг бохирдлоор дүүрсэн байна. Иргэд 3 дугаар сараас хойш холбогдох албаны хүмүүст задарсан хоолойг засаж өгөхийг хүсжээ. Гэтэл засаж янзалгүй шороо овоолн түр арга цагаад явсан гэдгийг тэд ингэж ярьж байна. Улаанбаатараас готоос гарч байгаа нийтийн бүх бохирч нь одоо
Энэ одоо энэ бараг 70 хүрхрээ шиг одоо энэ хүржигнээ дуурайад энэ нийлээд орж байна. За энэ ямар хортой юм гэхээр зэрэг энэ байгаль дэлхий, энэ мод, өвс ногоо, цэцэг ургамал энэ өхөн. Өшөө дээр нь энэ гол урагшаа хоошоо урссаар байгаа хэдэн аймгийн сум дамжиж урсж байгаа туулгалын маань хүн мал энэ туулгалаас ундаална. Миний нард байгаа энэ талбай бол одоо түрүү жилийн 9 сараас эхлээд бохирол хайлаад энэ хүрээлэн багшин зэрэг бохир талаа болсон. Бид нэр 3 сараас эхлээд энэ асуудлыг одоо төрийн одоо энэ хариуцлага байгууллагатай хамтарч өнөөдөр хүрлээ. Өнгөрсөн онд лаг усгүйжүүлэх байгууламжийг ашиглалтад оруулснаар төв цэвэрлэх байгууламжийн бохирдлын үнэрийн тархалтыг 2-оос 4 дахин багасгасан. Мөн төв цэвэрлэх байгууламжийн бохирдлыг 80-аас 90% цэвэршүүлсэн усаа туулгалд цутгаж байгаа тухай тайлбар хэлж байлаа. Бохир усны цэвэрлэгдээ туулд нийлүүлж байгаа цэвэрлэх байгууламжийн гаргалгаа сууг юм баг. Энэ дээр яг тэр эвлэлтийн цэг дээр бол бетонын хийцүүл эвдэрсэн юм асуудал бол байгаа. За энэ өмчлөл нь энэ сувгийн өмчлөл нь бол байгаль орчны яамн дээр байдаг. За энэ байгаль орчны яамын гаргалгаа сувгийг ашиглаад үндсэндээ манай байгууллага цэвэрлэгдсэн усаа байгальд нийлүүлдэг л гэсэн үг. За тэгээд энийг бид нэр 5 сарын 15-ны байдлаар энэ сувгийн гадуур хасгарч ирсэн усыг бол хэвийн байдалд нь оруулаад одоо өөрийн гол төрлөөрөө явж байгаа. Иргэд албаны хүн хоёрын яриа эрс зөрж байгааг таарла. Судлаачдын үзэж байгаагаар нийслэлчүүд бид 10 жилийн дараа гэхэд цэвэр усны хөмсгөлд орно. 2018 онд Улаанбаатар хотын хөрснөөс дээж аван судлахад 88% нь нянгийн бохирдол илэрч хөрс их хэмжээгээр бохирдсон тогтоогдсон. Тиймээс энэ хэвээр байгальд хайхрамжгүй хандаж болохгүй. Байгалаа хайрлан хамгаалах нь бидний үүрэг болоод байгааг иргэд хэлж байна. Ер нь төв цэвэрлэх байгууламжийн ачааллыг 10-аас 20 дахин нэмэгдүүлж үйл ажиллагаанд нь хүндрэл учруулж байгаа газар бол арьс шир боловсруулах хууль дөрүүд зөвхөн ахуйн бохирдлыг цэвэрлэх зорилготой байгуулагдсан цэвэрлэх байгууламжийн шугам хоолой тоног төхөөрөмжөд бөгдрөл гэмтэл үүсгэж байна. 1964 онд төв цэвэрлэх байгууламж ашиглалтанд орсноос хойш өнөөдрийг хүртэл өргөтгөл хийгээгүй. Нийслэл хотын механик өсөлт, барилга байгууламж, үйлдвэр аж ахуй нэгжүүд нэмэгдэхийн хэрээр төв цэвэрлэх байгууламжинд ирэх ачаалал нэмэгдсэн. Сүүлийн жилүүдэд хамгийн их ачааллыг арьс шир боловсруулах үйлдвэрээс гарч байгаа бохирдол эзэлж байна. Тодорхойлбол ноос ус, хялгас ихээр ирж шугам хоолой насаас тоног төхөөрөмжөнд бөглөрл гэмтэл учруулж байгаа юм а. Тиймээс арьс шир боловсруулах 14 үйлдвэрийн усыг хаасан гэдгийг албаныхан хэлж байна. За манай байгууллага нь бол төв цэвэрлэх байгууламж дээр ирж байгаа арьс шир ноос ноолоор болон 7 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бохирдуулагч үйлдвэрүүдээс ирж байгаа бохир усны хэмжээ стандартаас хэтэрхэлтэй ирж байгаа. Тэгээд ачаал маш их байна. Ийм үүднээс бид нар засгийн газрын 73-р тогтоолыг хэрэгжүүлэхийн тулд эхний ээлжинд арьс шир ноос ноолорын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг үйлдвэрүүдийн усан хангамжийг зогсоохоос өөр аргагүй төрөөд байна. Арьс шир боловсруулах үйлдвэрээс ноос ноолор өлөн боловсруулах үйлдвэрээс хит бохирдолтой ус нийлүүлэгдэж байгаагаас ачаал нэмэгдэж байгаа юм. Төв цэвэрлэх байгууламжийг ашиглалтанд хүлээж авснаас хойш 3 удаа лаг тогтворжуулах их цэвэрлэгээ хийсэн. Нийтдээ 25 тонн орчим ус хялгас ноосыг цэвэрлсэн байна. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Сүлжээний бизнесийн лойврын хамгийн сүүлийн том жишээ бол G-Time. Нийтдээ 11 мянган хохирогчтой энэ лойврыг зохион байгуулсан хүмүүсийг шүүх хурал эх 7 хоногт болно. Пирамид хэлбэрээр явагдах сүлжээний бизнест иргэд хамгийн багадаа 10 мянган төгрөг, зарим нь бүр 5 саяас 20 сая төгрөгөө өгч алдсан хохирогчд байна. Заллах гэмт хэргийн гаралт сүүлийн жилүүдэд өссөөр байна. Зогсолтгүй эргэх хүч хариуцлагатай хувьцаат компани нэрээр халахвчилсан Америк нэгдсэн улсын хөрөнгө оруулалттай эрсдлийн сантай гэж иргэдийг хуурч 1000 гаруй хүнийг хохироолсон байна. Олон шатлалд пирамид тогтолцооны лойвер хийсэн юм. Өөрөөр хэлэх юм бол анхны хөрөнгө оруулалт буюу 62500 төгрөгөөр өөрийгөө бүртгүүлнэ. Ингээд 3 хүнийг доороо элсүүлээд анхны өгсөн мөнгө буюу 62500 авна. Энд илүү гарч байгаа 2 хүний мөнгө бүртгүүлсэн хүний дансанд орох юм. Энэ маягаар явсаар эхний хэдэн хүн нь мөнгөө авч харин сүүлд орсон элссэн хүмүүс нь мөнгөө лойвердуулдаг байна. Хөл өрөө олон нийтийг амарсан цаг тахалгасантай холбоотой хүмүүс одоо гэртээ тийм ээ хөл өрөөнд байхдаа цахим болон интернет орчинд одоо
цагийг их өнгөрөөж байгаа. Энэ байдлыг далимдуулаад одоо иргэд одоо заллингийн буюу энэ сүлжээний цахим гэмтэлгүүд интернет орчин цахим орчинд хүлдэгддэг болсон. G-Time сүлжээл гэхэд 11,000 гаруй хүнийг хохиросон байна. Ийм төрлийн лөөврийг зохион байгуулдаг хүмүүсийн 60 гаруй хувь нь 25-аас 40 насныхан байна. Өөрөөр хэлэх юм бол эд хөдөлмөрлөх насны залуус гэсэн үг юм. Сүлжээний хэрэг нь одоо бусад заллах төрлийн гэмтэлгээсээ бол одоо онцлог нь гэвэл олон нийтийг хамарсан хохирч ихтэй, хохирол өндөртэй ийм хэрэгүүд байдаг. Хүн элсүүлдэг дотоодын болон гадаадын ийм бизнес болон лөөврийн гэмтэлтэй холбогдохгүй байхад хэрэгтэй байна. Мөн цагдаагийн байгууллагаас заллин мэхлэх гэмт хэргийн гаралтыг бууруулах зорилгоор ятгах тусам нягтал гээд хэд хэдэн аяныг өрнүүлсэн. Үүний үр дүнд энэ төрлийн гэмт хэргийн гаралт 15%-аар буурсан байна. Улсын дугаар хэсэгчилсэн арга хэмжээ 1 сарын аяны хүрээнд улс орон даяар 18 мянган зөрчлийг арилгуулжээ. Улсын дугаар нь бүдгэрсэн, халахалсан, хуурамч дугаар ашиглаж хөдөлгөөнд оролцсон жолооч нарын буруутай үйлдэлийг газар дээр нь илрүүлж зөрчлийг арилган хариуцлага хүлээлгэж байна. Замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар бүдгэрсэн улсын дугаартай хөдөлгөөнд оролцсон бол 10,000 төгрөгөөр торгуулна. Хуурамч улсын дугаар ашиглан хөдөлгөөнд оролцсон бол жолоодох эрхийг хасах хариуцлагыг аяны хүрээнд хэрэгжүүлсэн юм а. Эхний удаад сануулах арга хэмжээ авч анхааруулсан бол давтан үйлдэлэн зөрчилдөд тохиолдолд хариуцлага хүлээлгэжээ. Нийтдээ улсын хэмжээнд ийм зөрчил дутагдал 18,000 орчмыг илрүүлж заримыг нь газар дээр нь арилгуулсан байна. За энэхүү арга хэмжээг явуулсан үр дүнд бол одоо жолооч нар нэлээд мэдлэгтэй болсон тийм ээ. За замын хөдөлгөөнд оролцохдоо би ямарч байсан улсын дугаараа бол одоо ямар нэгэн зөрчилгүй байх үүрэгтэй юм байна гэдгийг нэлээд ойлгуулж хэлж ярьж ингэж ажилласан байж байгаа. Аялал зугаалгын цаг эхэлсэнтэй холбоотой жолооч нар автомашиныхаа улсын дугаарын орчимд хаалт тор хийж холын замд гардаг. Ингэхдээ зөвхөн улсын дугаараа ил гаргаж халахлж болохгүй гэдгийг албаныхан хэлж байна. Замын хөдөлгөөний дүрм заасны дагуу тухайн тээврийн хэрэгслийн дугаар ил тод байх ёстой юм а. Аялал жуулчлал маань ер нь дотоодд нэлээд гарах ийм хандлагатай байна. Орон нутгийн зам болон улсын чанартай зам дээр одоо жолооч нар хөдөлгөөнд оролцсноо. Энэ үедээ бол улсын дугаараа халахлах тийм ээ. Өөрөөр хэлээд тэр тор зөөх ийм асуудал. Ийм асуудал байж болохгүй. Энийг бол одоо стандартч замын хөдөлгөөний дүрмдээ бол хоригддог. Ийм учраас жолооч нар анхаарч одоо тийм улсын дугаараа бол үзэх байдлын сайжруулж тийм ээ. Жолооч харах гэдэг юм уу? Тухайн одоо хууль хяналтын байгууллага харахад дугаар бол ямар нэгэн зөрчилгүй байх ёстой гэдгийг анхаарах хэрэгтэй. Энэ сарын 1-ээс эх сарын 1-ний хүртэл сарын хугацаанд хэрэгжсэн аян дууссан ч зөрчил гаргасан жолооч нарт тооцох хариуцлага хിവэрэ гэдгийг хэлж байна. Тиймээс жолооч таны тээврийн хэрэгслийн улсын дугаар аль нэг хэсэг нь бүдгэрсэн, тоон арилсан бол солих хэрэгтэйг зөвлөж байна. 21-р зуун гарснаар мэдээлэл цуглуулах хүлээн авах технологиуд хурдтай хөгжиж байна. Хүмүүс биет цаасан мөнгө хэрэглэхээс илүүтэйгээр карт, QR кодоор төлбөр тооцоогоо хийдэг болж байна. Цаасан дээр гарын үсэг зурлагүй, цахим гарын үсэгтэй болсон. Цагийн энэ шаардлагаар хэвлэл мэдээлэл тэр дундаа сонин сэтгүүлүүд ч цахим шилжээд байгаа. Судалгаагаар манай улсад цахимаар унших боломжтой 10 сонин байдаг бол 8 онлайн сэтгүүл байдаг байна. Дэлхийд дахинд цаасан хэвлэл цахим руу хурдтай шилжиж байгааг хэвлэлийн мониторинг зах зээлийн судалгаа харуулсаар байна. Америкийн сэтгүүлийн эдиторуудын нийгэмлэгээс явуулсан судалгаагаар 2019 онд хэвлэмэл сэтгүүлийн борлуулалт 16%-аар буурч, харин дижитал сэтгүүлийнх 35% болж 2 дахин өссөн байна. Цаг үеийн энэ шаардлагаар манай улсын хэвлэл мэдээллийн байгууллагууд ч цахимд шилжиж байна. Учир нь хүмүүс сонин уншихаас илүүтэйгээр мэдээний вебсайтуудаар зочилж, тэмдэглэлийн дэвтэр биш, гар утасны аппликейшн ашиглаж байна. Өөрт хэрэгтэй зүйлсийг тэмдэглэн авч хэвлэмэл ном онлайн хэлбэрлүү шилжиж байна гэж мэргэжилтнүүд хэлж байна. Хэрэг гар утсанд нь зориулж бол мэдээллийн хэрэгслүүд бас ингэж хөгжиж хувирч байна. Зөвхөн сонин сэтгүүлч биш одоо телевиз, радио, мэдээллийн сайтууд хүртэл гар утсаар үзэхэд тохиромжтой тийм агуулгууд одоо контентууд нэвтрүүлгээж чинь одоо гар утсанд зориулсан босоо хэлбэртэйгээр одоо бэлтгэдэг ч юм уу тийм байдал бол харагдаж байгаа. За тэгээд технологи одоо хөгжихийн хэрээр одоо юу гэдэг хэрэгслүүдийн тийм мэдээлэл хүлээж авах хэрэгслүүдийн тоо одоо нэмэгдэнэ. Янз бүрийн одоо хэрэгслэр хүмүүс мэдээллийг авдаг болон тэр болгонд одоо зориулж хэвлэл мэдээлэл бол одоо өөрчлөгдөд явах нь бол энэ гарцаагүй тийм.
Сонин сэтгүүл цахим чилжснээр уншигчид дуртай газраасаа хүссэн цагтаа гар утас зөөврийн компьютертоо үн төлбөргүй татаж унших боломж бүрдсэн. Технологийн өсрөнгүй хөгжил нь мэдээллийн цар хүрээ хурдыг нэмэгдүүлж байна гэж албаныхан хэллээ. Манай улсад гар утасны аппликейшнаар дамжуулан мэдээлэл түгээдэг 5 сонин байдаг. Харин радиогийн нэвтрүүлгийг онлайнаар хүлээж авах боломжтой 13 радио суваг байдгийн байна. Энэ жил дотоодын аялал жуулчлал өмнөх жилүүдээс илүү идэвхжих төлөвтэй байна. Энэ нь аялал жуулчлалын салбарт бид мөнгөө гадагшаа урсгавч дотооддоо эргэлдүүлэх боломж гэж харуул давуу талаа. Дотоодын аялал жуулчлалыг дагсан нэг сөрөг үр дагавар нь байгаль орчин хог хаягдлын асуудал шүүмжил дагуулдаг. Тэгвэл нийслэлийн аялал жуулчлалын газар орчны бохирдол хог хаягдлыг бууруулах зорилготой хоггүй аялал гоё аяныг зохион байгуулж байна. Өнөөдөр нийслэлийн аялал жуулчлалын газар хоггүй аялал гоё аянаа хэрэгжүүлж эхэллээ. Тэд хуучин Баян зүрхийн төвчөө байрлаж байсан газар болох Тэрэлж Налайх 103 аймгийн замын эхлэл дээр хогоо байгаль таяхгүй байхыг уриалж аялагч иргэдэд хоггүй аялал гоё наалт хогийн уутараас юм. Мөн аялагч иргэдэд уутандаа хогоо савлаад аялуулах дахин боловсруулах үйлдвэр төрхийг санууллаа. Энэ бол дотоодын аялагчид байгальд ээлтэй аялах, цаашид их нутгаа байгалийн төрхөөр нь үлдээхэд тусдаа эерэг арга хэмжээ гэж албаны хүн онцолж байна. Дотоод аялал жуулчлалыг дэмжих чиглэлээр мөн залуу үеэ түүх турсгалт соёлын өв газруудаар аялуулах таны мэдих соён гэрүүлэх чиглэлээр хариуцлагатай байгаль эх орноо хамгаалсан их дэлхийдээ хайртай уул мөргөө ээлтэй аялуулах үүднээс Тэрэлж горхийн чиглэлийн Баян зүрхийн төвчөн дээрээс бид нар аялж байгаа иргэд аж ахуйн нэгжтэй хогоо буцааж зөө зохистой уутанд нь хийж зөө зохистой байх газар нь байлгаж хаяасаа гэсэн үүднээс бид нар хогийн уут болон наалтыг тарааж ингэж аянаа эхлүүлж байна. Та бидний хэрэгэлсэн усундааны сав, шил, лааз, бусад хогийг дахин боловсруулж ашигласнаар бид химийн хорд үтсийн ялгарлаас хөрс, агаар, ургамлаа хамгаалж эрчим хүч хэмнэж байгаа хэрэг юм. Хамгийн энгийнээр тайлбарлавал хог хаягдлаа байгаль таяснаар байгаль орчин хордуулах химийн бодисын задралыг бий болгох зохисохгүй илүү хэрэглээ үүсгэж тэдгээрийг үйлдвэрлэх түүх хийдийг авах зорилготой дэлхийн нөөцийг шавхсаар байх болно. Тиймээс иргэд аялахдаа хогоо байгаль дөрхөлгүй айлуулах ангилан савлаж дахин боловсруулах үйлдвэр төгч байх нь зөв хэрэг болох юм байна. Залуу самтран үн төлбөргүй сургалтын төв ажиллуулж байна. Өсвөр насны хүүхдүүдийг ирээдүйн мэргэжлээ зөв сонгох улмаар мөрөөдлөө бодит биелэл болгоход нь туслахыг энэ залуус хүсдэг. Тэд сургалтын төвдөө англи, солонгос хэл болон програм код хэрхэн бичхийг зааж өөрсдийн сурсан мэдснээ бусдад заах нь амьдралаас авч байгаа нэг төрлийн эрч хүч энерги гэж үздэгэж ярьж байлаа. Энэ бол залуусын хүсэл мөрөөдлөөрөө нэгдэж байгуулсан сургалтын төв. Сургалтын төвийг оргил үүсгэн байгуулсан тэрээр солонгос сурдаг жирийн нэг оюутан. Мөнгө хоримтлуулан хурааж сургалтын төвийг зорьсон хүүхдүүдэд эргээд чадах чинээгээр тусуулдаг. Энэ санааг найзууд нь ч гэсэн дэмжиж тэд үн төлбөргүй сургалт явуулж байна. Манай сургалтын суугаад ингээд цаашдаа ингээд өөрсдөө зорилгыг тодорхойлоод яг юу сурмаар гэдгийг ойлгоо гарч байгаа. Тэрд нь бид нараас амар их маш их баяртай байгаа. Тэгэхээр миний хувьд яг өөрөө манай оролцоо юу чухал гэж үздэг вэ гэхээр ахлагын сурагчдыг илүү яг тэр тусмаа охтуудыг илүү яг олимпиадын чиглэлээр ингэж бэлтгэх юм бол цаашлаад бас одоо томоохон шинэ нээлтүүдийг хийхэд айгуу том төлөвлөс болж өгнө гэж хувьдаа хардаг. Яг өөрөө хичнээн сурж байгаа ч гэсэн яг жинхэнэ амьдрал дээр яг бодит туршлага дээр яг хүмүүс яаж ажиллах вэ гэдгийг мэдэхгүй бол бас их илүү дутагдaltaй юм лээ. Тэгэхээр зэрэг бас сургалтынхаа хүрээнд болохоор зэрэг хүүхдүүдэд яг ажлын талбар дээр гараа яг ямар шүү зүйл бичдэг вэ? Яаж багаар ажиллах вэ гэдэг талаас илүү их зөвлөгөөх бол хичээдэг. Залуус өөрсдийн мэдсэн сурсан зүйлээ бусдад заах нь давхар өөрийгөө хөгжүүлдэг гэдгийг хэлж байсан юм. Мөн өсвөр насны хүүхдүүд өөртөө итгэх итгэл сул байдаг. Тэгвэл цагийг үр бүтээлтэй өнгөрүүлж хамгийн гол нь зуны амралтын чөлөө цагаараа өөрийгөө олж нээхэд бидний эхлүүлсэн сургалт өсвөр үеийнхэнд бас нэг давхар боломж олгож байгаа тухай ярьж байлаа. Одоо манай багш нар гэхэд одоо нэг өөрийнхөө сурсан мэдсэн зүйлийг бусдад ингээд үндэл бүргүүгээр ингээд түгээе гэж аа нь ер нь бол амар гоё. Тэгээд ингээд дан ганц солонгос хэл гэхгүй штэ хувь хүний хөгжил эдэр гээд ер нь бол олон талын
өөрсдийнхөө сурч мэдсэн зүйлүүдээ ингээд зааж байгаа болохоор ер нь бол амар баярлалтай. 16, 17, 18 насныхан яг ингээд их сургуульд ороод ингээд амьдрал дээр хөлөө олох гээд явж байгаа үе. Энэ үед яг хамгийн тулгамддаг асуудал нь өөртөө итгэх итгэл байдаг. Тэгээд миний хувьд бол энэ сургалтын төвд ингээд орж ирснээр хэл сурж, математик сонирхохоос гадна ингээд өөртөө итгэх итгэл яг хувь хүний хөгжил талаасаа илүү хөгжих юм болов уу гэж бодсон. Тэгээд энэ сургалтын төвийг сонгож байгаа. Тэгээд нөгөө саяны хэлснээр бол үн төлбөргүй гэдэг нь яг 10 жилийн сурагчид бидний хувьд бол хамгийн том давуу тал болж байгаа гэж бодож байгаа. Яг ийм санаачлагтай залуус олон байвал ирээдүйд чадварлаг боловсрогчийн болж эх орноо хөгжүүлнэ гэдэг үг хол биш ойрхон сонсогдож байна. Мөн цагийн менежментийг нарийн төлөвлөж ирээдүйн зорилго би яг ямар хүн болох вэ гэдгээ олж харна гэдэг хамгийн чухал. Энэ сургалтын төвөөрөө дамжуулан хүүхдүүдийг хөгжүүлэхээс гадна өсвөр үеийнхэн зөвлөгөө өгч өөртөө итгэлтэй, зорилготой, өдөр бүрийг утга учиртай, үнцэнтэй өнгөрүүлдэг болоход сургах энэ залуусын туйлын зорилго гэж байлаа. Эрхэм үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Олон улсын мэдээллийн сүрхээр орчуулагч редактор Уужин Баяр студид ажиллаж байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын тухайд Хятадын төрийн зарим өндөр дээд албан тушаалтанд визний хориг тавьчихлаа. Энэ нь эргээд Америкийн нэгдсэн улс Хятадын эдийн засаг болоод хоорондын харилцаанд ер нь ямархуу нөлөөтэй байх бол. За тэгэхээр Хонконгийн аюулгүй байдлын асуудалтай холбоотой шинэ хуулийг бол Хятадын эрх баригчид бол баталгаар захиж байна. За энэ хуулийг бол Америкийн нэгдсэн улсад дэвгүй барууны зарим орн бол эсэргүүцэж байгаа. За үүнээс ч үүдэн Бээжин Вашингтоны хоорондох харилцаа бол улам муудаж байгаа энэ дүр зураг бол ажиглагдж байна. Энэ талаарх нэмэлт мэдээллийн үргэлжлүүлэн хүргэе. За Хятадын үндэсний ардын конгрессийн байнгын хорооны хуралдаа маргаашиглана. За энэхүү хурлаар бол Хятадын эрх баригчид барууны зарим орны ихээхэн шүүмжилж байгаа Хонконгийн аюулгүй байдлын асуудлаар шинэ хуулийг батлах магадлалтай байгаа. За энэ асуудлаас үүдэн Вашингтоны зүгээс Хятадын коммунист намын зарим гишүүнд визний хориг тавьж байгаагаа мэдээлсэн байна. За Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео хэвлэлийн хурлын үеэр Хонконгийн ард иргэдийн эрх чиглэлд халдаж байна гэх үндслээр Хятадын албаныханд визний хориг тавьж байгааг дуулгалаа. За тэрээр энэхүү визний хоригт Хятадын коммунист намын өнөөгийн болон X гишүүд багтана гэдгийг хэлсэн юм. За Америкийн ерөнхийлөгч Дональд Трамп Хятадын эрх баригчдын удахгүй хэлэлцэж эхлэх хууль Хонконгийн автономит эрхэнд бол халдахаар байгааг анхааруулж Бээжингийн эсрэг харах хэмжээг авна гэдгийг илэрхийлж байсан. За визний хоригт багтсан Хятадын төрийн албан нэрийг Майк Помпео бол баасан гарагийн мэдээллийнхээ үеэр бол зарлаагүй юм. За энэ мэдээллийн дараагаар Вашингтон хот дахь Хятадын элчин сайдын яам Америкийн нэгдсэн улсын удирдагчид бол тун таагүй буруу алхмыг авч байна гэж бол эсэргүүцсэн байна. За Хятадын элчин сайдын яам Америкийн нэгдсэн улсын талыг бол алдаагаа яаралтай залруулж Бээжингийн хэрэгт хөндлөнгөөс оролцох байхыг бол уриаллаа. За Хонконгийн аюулгүй байдлын асуудлаарх энэхүү хуулиар альва салан тусгаарлах оролдлого төрийн эсрэг үйл ажиллагаа Хонконгийн дотоод хэрэгт нөлөөлөх гэсэн гадны оролдлого гэмт хэрэг гэж үзэж байгаамаа. За ASEAN буюу Зүүн Өмнөд Азийн орнуудын холбооны дээд хэмжээний уулзалт захимаар зохион байгуулагдлаа. Энэ хурлын үеэр ASEAN-ы удирдагчид шинэ коронавирусны Зүүн Өмнөд Азийн орнуудын эдийн засгт үзүүлж байгаа сөргөнөлөө, за Аз номхон далайн бүсдэх аюулгүй байдал, за мөн Америкийн нэгдсэн улс болон Хятадын талуудын ашиг сонирхлын сөргөлдөөний асуудлаар бол хэлэлцлээ. Энэ захим хурал өндөрсний дараа Вьетнамын ерөнхий сайд хэвлэлийн хурал хийсэн юм а. Бүгд найрамдах Хятад улс болон Америкийн нэгдсэн улс ASEAN болон Вьетнамыг оролцуулаад олон улс орны хувьд нөлөө бүхий чухал түншээ. Америкийн нэгдсэн улс болон Хятадын хоорондох сөргөлдөөн ASEAN болон дэлхийд дахинд хүчтэй нөлөө үзүүлж байна. ASEAN-ы орнууд Америкийн нэгдсэн улс болон Хятадын аль алинтай хоёр талын мөн олон талын оролцоод эдийн засгийн хамтын ажиллагаатай. Энэ нь тогтвортой хамтын ажиллагааг хадгалах чухал суурь юм. ASEAN Аз номхон далайн бүсийг хөгжил дэвшлийн төлөөх энх тайван тогтвортой хамтын ажиллагааны бүснүүдийг хэвээр байлгахыг үргэлж хүсэж ирсэн. ASEAN-ы орнууд дээрх хоёр хүчирхэг гүрний хоорондох сөргөлдөөний аль нэг талыг баримтлахыг хүсэхгүй гэдэг нь тодорхой. За Зүүн Өмнөд Азийн орнуудын холбооны энэ жилийн дээд хэмжээний уулзалтыг Вьетнам улс даргалан зохион явуулж байгаа юм. Ийхүү ASEAN-ы орнууд Аз номхон далайн бүсэд нөлөөгөө бэхжүүлэх, тэлэх гэсэн Бээжин болон Вашингтоны аль нэг талыг бол дэмжихгүй төвийг сахина гэдгээ илэрхийлсэн байна. 36 дахь удаагийн ASEAN-ы дээд хэмжээний хурлаар хөндөгдсөн өөр нэгэн асуудал нь Өмнөд Хятадын тэнгист газар нутгийн маргаан байсан юм. За Өмнөд Хятадын тэнгист газар нутгийн маргаан нэг талаас Хятад, нөгөө талаас ASEAN-ы гишүүн Вьетнам, Филиппин, Малайз болон Бруней гэсэн орнуудын дунд өрнөдөг. За сүүлийн үед Хятадын иргэн харуулын ус онгоцнууд энэхүү маргаантай далайн бүсэд ойр орхон үзэгдэх болсонд ASEAN-ы гишүүн зарим орн бол бухимдалтай байгаагаар илэрхийлсэн юм а. За өнгөрсөн 4-р сард л гэхэд Хятадын усан онгоц Вьетнамын загасчдын завийг мөргөж живүүлсэн сөргөлдөөн болж байсан юм а.
За нэгдсэн үндэсний байгууллагын үйл ажиллагааны үндсэн чиг үүргийг заасан дүрэн батлагдсны 75 жилийн ойн баяр өчигдөр тохиолоо. Америк нэгдсэн улсын Сан Франциско хотын чуулганаар баталсан энэхүү дүрм нь нэгдсэн үндэсний байгууллагын үйл ажиллагааны чиг үүрэг, эрх мэдэл болон гишүүн орнуудын үүргийг тодорхойлон зааж өгсөн юм а. Энэ баярыг тохиолдуулан нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга үг хэлсэн байна. Дэлхийн 2 дугаар дайны сүүлийн саруудад нэгдсэн үндэсний байгууллагын дүрм батлагдаж байсан. Бид олон улсын хэмжээнд энх тайвныг эрс үсэмжилсэн эргэлтийн цаг үеийг онцлон тэмдэглэж байна. Энэ дүрм бол дайн тулаанд сүйрч цөхөрсөн дэлхий дахинд итгэл мөн дэг жайгийг авчирсан. За 1945 оны 6 дугаар сарын 26-нд нэгдсэн үндэсний байгууллагын дүрмийг баталж байснаас хойш энэхүү 75 жил хүлэрэн одоод байгаамаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга мэдээллийнхээ үеэр дэлхий дахин бие биенээ хүлээн зөвшөөрсөн олон талт харилцаагаа эрхэмлэж нүүбийг үүсгэн байгуулагчдын үзэл санаа үйл хэргийг цаашд үргэлжлүүлэх хэрэгтэй гэдгийг онцоллоо. За мөн тэрээр нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнууд дэлхий дахины өмнө тулгарч байгаа цар тахал, уур амьсгалын өөрчлөлт болон цөмийн зэвсгийн хор хөнөөл, аюул зан хийлийн эсрэг хамтран ажиллах ёстой гэдгийг сануулж уриалж байсан юм а. За Өмнөд Солонгос улсын Шаврын баяр жил бүр дотоод болон гадаадын олон сая жуучны анхаарлыг татдаг байна. Гэвч шинэ коронавирусны дэгдэлтийн улмаас энэ жил тус баярыг онлайнаар зохион байгуулахар болсон байна. За энэхүү сонирхолтой баяр нь Өмнөд Солонгосын Чүнчон аймгийн Борион хотод жил бүр зохион байгуулагддаг. Энэ жилийн Шаврын баярыг 7 дугаар сарын 17-ноос 26-ны өдрүүдэд уламжлал ёсоор Борион хотын далайн эрх зохион байгуулахар төлөвлөд байсан ч шинэ коронавирусны улмаас баярыг онлайн хэлбэр шилжүүлэхээр болжээ. За иргэд болон жуулчид энэхүү хөгжилтэй баярт биечлэн оролцох боломжгүй ч гэсэн онлайнаар үзэж сонирхох боломжтой юм. Өмнөд Солонгосын томоохон хотуудын гудамжин дахь дэлгэцээрч Шаврын баярыг шууд дамжуулан явуулах юм а. За баярын үеэр оролцогчид шавар дотор барилдахаас эхлээд шаврын дунд бие болгох зэрэг сонирхолтой тэмцээнүүдэд оролцдог юм байна. Зохион байгуулагчдын зүгээс Борион хотын далайн эргийн шаврын дээжийг мянган хүндөө илгээхээр төлөвлөж байгаа юм. Ингэснээр дээрх иргэд баярт оролцсон мэт сэтгэлдээ үлдэх юм а. Борион хотын далайн эргийн шавар нь эрдэс бодисоор баялагаас гадна арьсны хөгшрөлтийг зогсоодог гэж үздэг юм байна. 1998 оноос хойш тус хот нь шаврын баярыг бол жил бүр зохион байгуулж ирсэн. За өнгөрсөн жил тус баярыг үзэхээр 1.8 сая хүн Борион хотыг улзорин очиж байжээ. Дэлхийн хамгийн том иргэний агаарын тээврийн онгоц тэтгэврт гараад байгаа талаарх мэдээллийг өргөжүүлэн хүргэе. Францын Air France агаарын тээврийн компанийн Airbus A380 онгоц хамгийн сүүлийн нислэгээ саяхан хийлээ. За 500 гаруй зорчигчийн суудалтай энэ онгоц иргэний агаарын тээврийн хамгийн том онгоцоор нэрлэгддэг юм байна. За шинэ коронавирусны улмаас агаарын тээврийн салбар уналтанд ороод байгаа. Үүнээс чүүдэн Францын Air France компани том оврын нисэх онгоцнуудаа цаашид ашиглахгүй гэсэн шийдвэртүүд хүрээд байна. Тус компани хамгийн том зорчигч тээврийн онгоц болох Airbus A380 онгоцны сүүлийн нислэгийг бол баасан гарагт хийсэн байна. Компанийн зүгээс энэхүү аврах онгоцны сүүлийн нислэгийг зөвхөн ажилчдад зориулан зохион байгуулжээ. Өөрөөр хэлбэл өнгөрсөн жилүүдэд энэ онгоцны багт ажиллаж байсан бүх ажилчид Airbus A380 сүүлийн нислэгийн аялагчид байсан юм а. Air France компани Airbus A380 516 зорчигчийг тээвэрлэж чадвартай. Тус онгоцны суудлын тоон Boeing 777-200 болон Airbus A340 гэсэн хоёр онгоцны нийт суудалтай энэ дүүцэж очдог юм байна. Үзэгч та бүхэнд олон улсын үйл явдлын зарим мэдээлэлээс хүргэлээ. Олон улсын мэдээг орчуулагч редактор Уужинбаяр та бүхэнд танилцууллаа. Малчид иргэд тээвэрчдийн анхааралд өнөө маргаашта Төв, Говийн аймагуудын нутгийн зарим газар, баруун болон зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр дуу сахилгаантай аадар бороо орох тул гэнтийн үер ус мөндөр нөөлөг салхины аюулаас сэрэмжтэй байхыг анхааруулж байна. 7 дугаар сарын 3-ны хүртэлх цаг агаарын өрчилсөн төлөв мэдээ танилцуулъя. 29-нд баруун аймагуудын нутгийн баруун, Говийн аймагуудын нутгийн зүүн хэсэг, Төв болон зүүн аймагуудын нутгийн зарим газраар, 30-нд баруун аймагуудын ихэнх нутаг, Төв, зүүн аймагуудын нутгийн зарим газраар, 7 дугаар сарын 1-нд зарим газраар, 2-нд нутгийн хойд хэсгээр дуу сахилгаантай аадар бороо орно. Салхи 29-нд баруун аймагуудын нутгийн зарим газар, 30-нд баруун, Төв, Говийн аймагуудын нутгийн зарим газраар секундэд төр зуур 18-аас 20 м. Бусад хугацаанд борооны өмнө төр зуур ширүүснэ. Алтай хангай хөвсгөл хэнтийн уулархаг нутаг, хүрэн бэлчир орчим, завхан голын их, тэрэлж голын хөндийгөөр шөндөө 3-аас 8, өдөртөө 16-аас 21 градус дулаан. Говийн бүс нутгийн өмнөд хэсгээр шөндөө 15-аас 20, өдөртөө 28-аас 33 градус. Бусад нутгаар шөндөө 10-аас 15, өдөртөө 23-аас 28 градус дулаан байна. 29-нд ихэнх нутгаар, 30-нд говийн бүс нутгаар
хална гэж ус цагаар орчны шинжилгээний хөрөөлөнгөөс манайд мэдээллээ. Одоо үргэлжлүүлэн та бүхэнд ойрын өдрүүдийн нийт нутгийн цагийн гарын мэдээ танилцуулъя. Улгийд шөнөдөө 12 өдөртөө 27 градус дулаан, Улаангомд шөнөдөө 13 өдөртөө 30 градус дулаан. Ховдод үйлшин шөнөдөө 13 өдөртөө 30 градус дулаан байна. Алтайд үйлшин өдөртөө 9 градус, шөнөдөө 9 градус өдөртөө 23 градус дулаан. Улястайд үйлшин шөнөдөө 10 өдөртөө 25 градус дулаан. Тосон цэнгэлд үйлшин шөнөдөө 10 градус өдөртөө 26 градус дулаан. Баянгорт Багавтрүүлтэй шөнөдөө 13 өдөртөө 23 градус дулаан байна. Мөрөнд үйлшин шөнөдөө 13 өдөртөө 28 градус дулаан. Хатгалд шөнөдөө 7 өдөртөө 22 градус дулаан. Цэцэрлэгт шөнөдөө үйлшин 11 өдөртөө бороотой 22 градус дулаан. Хар хорин шөнөдөө үйлшин 14 градус өдөртөө бороор нь 24 градус дулаан. Арвахэр шөнөдөө үйлшин 14 градус өдөртөө бороор нь 23 градус дулаан. Булганд шөнөдөө үйлшин 14 градус дулаан өдөртөө бороор нь 25 градус дулаан. Дархан хотод шөнөдөө үйлшин 19 өдөртөө бороотой 31 градус дулаан. Эрдэнэ хотод шөнөдөө үйлшин 15 градус өдөртөө бороотой 25 градус дулаан. Чойрт үйлшин шөнөдөө 17 өдөртөө 29 градус дулаан. Сүхбаатарт шөнөдөө үйлшин 17 градус өдөртөө бороор нь 30 градус дулаан. Зүүн хараад төр зургийн бороор нь шөнөдөө 17 өдөртөө 30 градус дулаан. Зүүн модод шөнөдөө үйлшин 15 градус өдөртөө бороор нь 25 градус дулаан. Багнуур шөнөдөө үйлшин 12 градус өдөртөө бороор нь 26 градус дулаан. Чингис хотод үйлшин шөнөдөө 15 өдөртөө 29 градус дулаан. Барууртад үйлшин шөнөдөө 16 өдөртөө 32 градус дулаан. Чаалсан шөнөдөө үйлшин 17 градус өдөртөө бороор нь 32 градус дулаан. Мандалговьд үйлшин шөнөдөө 17 өдөртөө 29 градус дулаан. Галан задгадад шөнөдөө үйлшин 18 өдөртөө бороор нь 27 градус дулаан. Хамбогд шөнөдөө үйлшин 20 градус өдөртөө бороор нь 29 градус дулаан. Сайн шандад үйлшин шөнөдөө 19 өдөртөө 33 градус дулаан. Замын үдэд үйлшин шөнөдөө 18 өдөртөө 31 градус дулаан. Улаанбаатар хотод шөнөдөө үйлшин 17 градус дулаан, өдөртөө бороор нь 27 градус дулаан байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэнд Бямбгаргийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр хүргэлээ. Та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.